2 жилийн өмнө хүчгсэн болдоо дүрээрээ байсан гэрлэгийн хамаг биеийн царцах шиг болжээ. Гэрлэгийн гадаадд суралцах хугацаанд дуусч Германаас нисэн эртэл түүний хайртай залуу эрдэнэт тосч авчээ. Энэ үед түүнтэй хамт нэгэн монгол залуу бууж ирсэн. Өнгөрсөн жил суралцах хугацаанд дууссан ч Германд 1 жил ажил хийж байгааг гэрлээтэй танилцж түүнийг буцах болохоор цогтой нутаг үсэж ирсэн болдоо гихч залуу байлаа. Тэгээд тэр гурван машинд суун хотын төв орохоор явах зуур гэрлээ нутад хандаж энэ залуу Германд байхад надад их тусалж дэмжиж байсан миний сайн найз гэж танилцуулжээ. Хэд хоногийн дараа Бата гэрлээд хандан болдоо гээд байгаа тэр залуу чинь арай чамд хайртай юм биш үсттэй гэж хардах маягийн юм ярихад гэрлээ. За юу гэж тийм байх вэ? Тэр чинь зүгээр л миний найз байхгүй юу гэсэн байна. Тэгэхэд Бата эртээд уян тухайгаас наашрах замд тэр залуу нь над руу их л муухай хараад байсан шүү. Тэр лав дотроо намайг үзэн ядаж байсан байх. Тэгэхээр тэр чамд зүгээр минь илттэй гэв. Тэр хоёрын яриа ингэсийгээд өндөрлөв. Гэвч 7 хоногийн дараа болдоо гэрлээр үцтэж би чамд хайртай гэдгийг чи мэдж байсан шүү дээ. Тэгээд яагаад Монголд найз залуутай гэж хэлээгүй юм бэ? Би Германаас ирсэн учраас худлаа хэлсэн. Яг үнэндээ гэвэл би чамайг л дагж ирсэн. Чи намайг Батаг хараад ямар байдалд орсныг мэдээгүй байх. Надад Монголд хийх ажил байхгүй. Хоёулаа Германд очиж сайхан амьдрээ. Би чамд хайртай. Би чамгүйгээр амьд явж чадахгүй гэх мэт юм ярив. Тэгмэгц гэрлээ түүнийг огтоолгүй утсаанд тасалж байгаа. Гэвч болдоо ахин нэрж чи надтай амьдрахгүй би амиа хорлохоос буцахгүй шүү гэсэн байна. Гэрлээ мөн эрс ницаагаад утсаанд таслав. Гэтэл нэг өдөр гэрлээ нэгэн захиа иржээ. Задлж үзвэл чамайгийн захиаг авах үед би аль хэдийнэ хүчгсэн байх болно. Тэглээгээд би чамайг орхихгүй. Заавал эргэж ирнэ. Тэгээд Бата та хоёрын сайхан амьдрахыг чинь ёстой харнаа. Болдоогоос ч гэсэн байлаа. Хэд хоногийн дараа болдоогийн цогцыг нэг орхигдсон байшингаас өөрийгөө боогоод алчсан байдалтай олсон сонссон гэж. Энэ явдлаас 2 жил өнгөрөхөд Бата гэрлээ хоёр хүүхэдтэй болж болдоо гэдэг хүний нэр ор тас мартаад байв. Тэр хоёрын хүүч хэлд орж хөөрдөн хөөрхөн боллоо. Гэтэл нэг өдөр гэрлээ гал тогооныхоо өрөөнд хоолоо хийгээд зогсож байтал хүн нөгөө өрөөндөө ганцаараа ярьж гарав. Тэгснээ бүр хот гинэж хэлжээ. Гэрлээ эхэндээ зураг үзээд байна гэж бодсон ч түүнд нэг л эвгүй санагдаад явчихв. Тэгээд сандраад хүүгийнхээ байсан өрөөнд ортол хүн цонхны хажуу зогсож байв. Цонхыг хэн онгойлгосныг бүү мэдээ. Онгорхоод байв. Цонхоо хааж байтал хүн түүнд ямар нэгэн юм өгөв. Түүнийг аваад хартал аль 2 жилийн өмнө ураад шатаачсан болдоогийн нөгөө захиа дүрээрээ байж байв. Гэтэл хүн энийг ээжтэй битгий өгөөрөөгээд болдааг надад өгсөй гэж хэлэхэд нь гэрлээгийн дотор пал хийгээд яах ч учраа олохоо болж айдас турв. Гэтэл хаалганы хонх дуурч Бата ажилласаа ирлээ. Хоолоо идэж байх зураа гэрлээ саяхан болсон зүйлийн талаар ярьлаа. Түүний яриаг Бата нэлээд сонсож байснаа. За, тийм юм гэж юу байх вэ? Цонх салхин гочхол үсттэй. Бас хүүхэд өдийн насан дээр элдв дэмий юм чалчхад одоо юу гэх вэ? Гэд нэг хойшосоргүй. Тэр шин гэрлээгийн ойр юр хөрсөн байв. Хин нэгэн түүнийг хаанаас ч юм цоо ширтээд байх шиг санагдаад унтаж чадсангүй. Ийм байдлаар арай гэж өглөө болгож хоёулаа ажилдаа явж хүүгээ дээд давхрынхаа эмээ дээр орхиод явлаа. Гэрлээд үргэлж нэг юм дагаад байх шиг санагдаад зөрж өнгөрсөн хүн бүрийн нүд яг л болдоогийн нүд шиг харагдаад байв. Арай гэж ажлын цаг дуусч хүүгээ авахаар должинт орлоо. Гэтэл должин бай. Танай хүүч нь өнөөдөр ч ганцаараа яриад инегээд байлаа. Хинтээ яриад байгаа юм бол доо гэхээр болдоох гэх юм. Болдоо гэж юм бэ гэв. Тэднийгээс хүүгээ аваад гарч байхдаа гэрлээд үнэхээр аимшигтай санагдаж байлаа. Гэрлээ хүүтэйгээ гэртээ ортол Бата хоолоо хийчихсэн хүлээж байв. Тэгээд гуруула хоолоо идчихээд унтцгаалаа. Тэгтэл шүн дундаа гаднах хаалганыхын түгжээ торхийг чимээ гарав. Гэрлээ өндөгөө тартал анзаарагдах юм байсангүй. Бата юу ч мэдсэн шинжгүй хөрхрөн унтаж байв. Гэтэл хүн уйлах чимээ нөгөө өрөөнөөс сонсогдлоо. Гэрлээ босч симэрхэн явсаар хүүгийнхээ унтаж байсан өрөөний хаалгыг гаднаас нь чагнуул яа гарахгүй нэгэн эрэгтэй хүн хүүтийн нэр байв. Гэрлээ зориг гаргаж хаалгыг нь онгойлгоход хүүгийнх нь орны хажууд нэг хүн зогсож байснаа түүнийг хараад зогдсов. Сайн харвал 2 жилийн өмнө өчгсөн болдоо дүрээрээ байсан гэрлээгийн хамаг биеийн царцах шиг болжээ. Гэтэл нөгөө хүн түүн рүү дөхөж ирээд нэг л эвгүй хахирган дуугаар би чамайг их сансан шүү гэж хэллээ. Энэ үед гадаа аянга цахилгаантай бор орж байсан бөгөөд цахилгаан цахилах гэлбаанаар тэр хүний нүүр хэсэг нь гэрэлтлээ. Гэрлээ байдаг чадлаараа хашгиртал болдоо салхи шиг цонхоор гараад явчих. Гэрлээ болсон явдлыг Батад хэлтэл тэр арай их итгэжээ. Ингээд маргааш нь хоёулаа хийд очиод ном уншууллаа.
Тэр шөнө янз бүрийн юм боссонгүй хоёулаа хүүгээ аваад гурвуулаа онтов. Номын хүч нөлөөснийхөө бүүмэд 7 хоног амар тайван байв. Гэтэл гэрлэг нэг өдөр ажилласаа тараад Должингойнх руу орох гээд хүүгээ авах гэж явж байтал Должингой их сандарсан байдалтай. Танай хүүчнд байж байснаа гинэд гараад хүчсэн. Би гүйцэхгүй болохоор барьж чадсангүй. Хойноос нь хардл гэрлүүгээ орж шугуулсан. Танайх руу яваад орсон чинь хаалгач чинь түгжээтэй байна лээ дээ. Тэг. Гэрлээ батаг ажилласан дуудаж хаалгаа онгойлох гэтэл гацчихаад онгойхгүй байлаа. Тэр хоёр гайхан хаалгатайгаа ноцолдож байтал гэр дотор нь бөөн утаа шуу болж аяг таваг хагарах юм том ийш тийшээ шидэх чимээ гарч эхлэв. Тэр хоёр сандран арайхийн хаалгаа онгойлгон ортол хамаг хөшгийг нь хаачихсан хав харанхуй байлаа. Харанхуй өрөөний буланд хүүгийнх нь уйлах чимээ гартал тэр зүг харуул нэг хүн суугаад ямар нэг юм уншаад байлаа. Бата гэрэл асаах гээд унтраалган хүртэл тогцогчээ. Яг энэ үед болдоо босч ирээд гэрлээд би чамтай амьд байхдаа амьд чадаагүй. Чамд дараагийн амьдрал хүлээж байгаа. Нэг сануулгаар ирсэн. Чи ямар мартах учиргүй. Үүнийг сонсоод гэрлээ олдвол мэдрэл муутай болсон гинэ. Аимшигт түүх дахин давтагдсан.